목투신이 За саран гэрэл гүшүүн асуултанд хариулъя. За улсын хурлын 2020 оны 88 дугаар тогтоолоор энэ үнийн өсөлттэй холбоотой улсын хөрөнгө оруулалтаар хэрэгжүүлж төсөл арга хэмжээний үнийн өсөлттэй асуудлыг судлал танилцуулах энэ чиглэлийг бол засгийн газарт бол өгсөн энэ дагуу барилгын яам ажлын хэсгийг нахлаад ус толбодох байгууллагууд ороод энэ ажлын хэсэг бол ингээд ажиллаж байгаа. Тэгээд өчигдрийн засгийн газрын хуралдаанаар барилгын яамнаас энэ үнийн өсөлттэй асуудлыг засгийн газрын хуралдаанд бол явцсан бол танилцуулсан байгаа. Энэ хүрээндээ бол энэ барилгын материалын үнийн өсөлт нөлөөсөн төсөл арга хэмжээний үлдэгдэл ажлын тоо хэмжээний баталгаажуулалтыг яаралтай ажил 6-р сарын 15-ны дотор дуусгахыг бол төсвийн хэрэгжлийн захиргаанд үүрэг болгосон. Тэгээд энэндээг 6 сарын 22-нд тасвар болгоод энэ асуудлыг сангийн ам барилга отойгоод юм хоёр хамтран улсын хуралд танилцуулах ийм байдлаар засгийн газрын хуралдаан дээр яригдсан барилгын ам манайх хоёр бол энэ асуудлаар бол санал солилцоод ажлын гараудад ажиллаад явж байгаа. Тэгэхээр засгийн газрын хуралдаан дээр энэ асуудлыг эргэж авч үзээд тэгэхээр улсын хуралд танилцуулаад шийдвэрлэнэ гэсэн ийм чиглэлтэй бол энэ үнэ өсөлттэй асуудлаар бол ажиллаж байгаа. А? За цэрэн самбуу. Иргэд би ороод. Нүрэн зодгомын цэрин самбо төрийн худалдаа ажиллагааны газрын цахим худалдаа ажиллагаа мэдээллийн технологийн хэлсийн дараа. Төрийн худалдаа ажиллагааны газрын хэлсийн дараа цэрин самбо сарын гэрэл гүшүүний асуултанд хариулъя. За төрийн худалдаа ажиллагааны газрын хувьд бол төрийн болон орон нутгийн хэмжээ өрөнгөөр бараа ажиллагаа худалдаа авах тухай хууль заасны дагуу улсын болон бүс нутгийн чанартай томоохон төсөл арга хэмжээний гүйцэтгэгчийг сонгон шалруулах үйл ажиллагаа зохион байгуулдаг. За худалдаа ажиллагааны хууль зааснаар бол батлагдсан төсөв үртгийг үндэслээд тендер шалруултаа зохион байгуулдаг. Энэ оны тухайд бол улсын цэцгийн 180 төсөл арга хэмжээний тендерийг зарлж байна. Үр дүн гарсан 120, тендер хүлээж авч байгаа 35. За нээлт хийгээд үнэлгээ хийж байгаа 8, за амжилтгүй болсон 10. За ерөнхийдөө бол 2-оос 3 удаа зарлагдж байгаа төсөл арга хэмжээнд бол нилээдгүй байна. Энэ нь бол яг энэ параметрын үнийн өсөлттэй бол холбоотой байна. Улсын хэмжээнд бол бас тендерт оролцогчдын тоо бол тодорхой хэмжээнд бол буурж байгаа юм хандлагатай байгаа. Тэгэхээр манай газрын хувьд бол нийт одоо улсын төсвийн хөрөнгө оруулалтаар батлагдсан төсөв төртгөө үндэслээд тендер шалгуултаа зохион байгуулад явдаг. Хариулт өгсөл. За доож анх ихэнх сарын гэрэлгүшүүн тодруулъя 1 минут. Амбатарга ковидоос хойш зарлагдсан энэ бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын ажлуудад энэ магадл хийхдээ ямар ямар хүчин зүйлүүдийг тооцож байгаа юм бэ? Зөвхөн барилгын үнийн материалыг тооцсон. За ердөө энд цалин тооцоогүй, тээвэр тооцоогүй, машин, механизм, материал тооцоогүйгээс болоод барилгын компаниуд ажиллах боломжгүй, алдагдaltaй болчлоо гэдэг асуудлыг тавиад байна. Энийг та нэг тодруулаад хэлээд байлач. Хоёрдугаарт ерөөсөө яагаад энэ эрүүл мэндийн яам барилга хот байгуулалтын яам асуудлуудаа авч үзэхгүй ард иргэд аж ахуй нэгжүүдийг ордны гадаа ингэж заавал цуглуулж улсын их хурл одоо буруутай мэтэр ингэж харагдуулаад байгаа юм бэ? Энэ бол гарцаа байхгүй мэрэгжлийн яамдын өөрсдийнх нь хариуцч хийх ёстой ажил. Хоёрдугаар асуудал гарсан бол өөрсдөө хүлээж аваад энэ асуудлыг чиглэл чиглэлийн одоо энэ хүмүүстэйгээ ярилцаж ойлгуулад шийдэл гаргах ёстой шүү дээ. Энэ тал руу одоо манай улсын хурлын дарга ер нь яамдад сануулга замчаа нь өгөхгүй мүү? Ингээд байсыг л ерөөсөө нэг тодорхой асуудлуудаар нэг хідэн хүн ордны гадаа цуглуулдаг. За зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Жаданбын Бат эрдэнэ хурлаар Булган аймгийн Булган сумын ахмадуудын төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүхэнд улсын хурлын гишүүдийн өмнөөс нийгмийг чиглүүлж зааж сурж байдаг гэр бүл хамт олноо нийгмийн бүрэн бүтэн дүүрэн болгодог ахмадууд та бүхэндээ эрүүлэн хаз жаргал урт удаан насгүй хүсэрэё. За хариулт. За жигшлийн гам батарга. За саран гэрэл гүшүүний асуултанд нэмж хариулъя. Энэ барилга отойгоолтын яамнаар ахлуулсан ажлын хэсэг бол улсын төсөв өрөнгө оролт хэрэгжүүлж төсөл арга хэмжээний барилгын материалын үнийн өсөлтийг тооцож барилгын материалын үнийн өсөлтийг тооцож магадлал хийгдэж нэгдсэн дүгнэлтээр баталгаацсан төсөл арга хэмжээнийхээ ажлын тайланг
зургаар сарын 22 нар таслар болгон сангийн хамтаа хамтран улсын хурд холбогдох хууль тогтоомжийн дагуу танилцуулна гэдэг ийм байдлаас дээр яригдсан. Тэгэхээр энэ дээр бол бид нэр барилгын материалын үнийн өсөлтийг нь бол барилга отоогуулалттай яам барилгын хөгжлийн төв бол энэ тооцоо юмнуудаа хийгээд сангийн хамтаа хамтран улсыг бол танилцуулах ийм байдлаар ажиллаж эхлэх гэдэг. Одоо шууд холбоотой асуудал шууд олно. Тэгээ энэ хууль тогтоомжтой хангалттай бий. Эрүүл мэндийн яам тэр эмийн ангамжийн асуудал. Тусгай хэрэгцээтэй хөгжлийн бэхжилттэй хүмүүсийн эмийн ангамжийн асуудал. Барилга хот байгуулалтын яам энэ барилгачдын тавиад байгаа асуудал, энэ үнийн өсөлттэй холбоотой асуудлууд энэ махны асуудлыг бүх хүмүүс ингээд хууль тогтоомжтой хэд хэдэг ажиллаа хийх хэрэгтэй. Ажиллаа хийж ард юм шаардаад байгаа шүү дээ. Хууль тогтоомжийн хувьд ажиллаа хийх хэрэгтэй байна. Хууль биелүүлэх хэрэгтэй, хууль хэрэгжүүлэх хэрэгтэй. Хууль тогтоомж бол дутагдаагүй шүү дээ, хангалттай байгаа. Харин тэрний хэрэгжилт биелэлт л муу байна. Тий. Хэрэгжүүлэх хуулийг засгийн газар сангийн яамд хариуцж байгаа. Сайд нар нуугаа. За ингээд Жадамбин Батэр